За Олимпийн наадамд оролцсон гэдэг маань бас өөрөө яг манай Монголын дугуй спортын хувьд бол бас том үйл хэрэг байсан. Ерөөсөө яг ингээд тамирчин хүн ингээд яг төрийнхөө далбаа гарах яг Монголиа гэдэг олон улсын талбарт дуудуулахад ерөөсөө эндээс ингээд нэг могшоол гараад ирдэг. За манай Монголын дугуй спортын түүх бол 1959 оноос хойш бичигддэг. Одоо бас Монголдоо бол уугуй спортуудын төрлийн нэг 16 онд яг дэлхийн аварга болж байсан. Тэгтээ залуучуудын тэгээд яг тэр үеэс хойш ерөнхийдөө дэлхийн нэг Швейцар улсад байдаг дэлхийн сургалтын төв дээр одоо яг мэргэжлийн тамирчин болоход одоо бэлддэг одоо тийм сургалтын төв байдаг. Тэгээд тэнд ерөнхийдөө бараг 4 жил болсон. 4 жилийн хугацаатай бэлтгэгдсэн. Тэгээд тэрнээс хойш яг олон улсын одоо багуудад ороод уралдаад лидер тамирчин, легионер тамирчин болоод гэрээгээд уралдаа явж байгаа. 15 наснаас бид нэр спортын дунд сургуульд яг болдоотор агш дээр өөрийнхөө сонирхлоор яг дугуйн тамирчин болохоор эзнэр хэлсэн орж исэн. 19 нас одоо яг насан туршид ороод алдар спорт хороонд Монголд орсон тамирчнаар. Тэгээд алдар спорт хорооны төвлөлтөөр багштайгаа нэг хамтраад нэг баг болоод тэгээд анх Тайваны хагас мэргэжлийн багт хамгийн анхны карьерээ эхэлжсэн. Хоёр тамирчны маань бахарх амжилт бол за манай тэгш хоёрын хувьд бол манай Монголын хамгийн анхны дэлхийн аварга. Энэ бол маш том хизээд Монголын нэрийг гаргаж ярих энэ бол маш том амжилт. За мөн манай жамбал жамцын хувьд бол энэ 33 жил тасарсан байсан Азийн тоглолтоос тасарсан байсан медалийг өмнөх Азийн тоглолтоор манай тамирчин маань авчирсан. Яг миний туулж өнгөрүүлсэн яг энэ сургаалт дэлхийн дугуйн төмөгдөр байсан юм маань яг нэг дугуй спортоор боловсрол эзэмшээл одоо яг ажиллаа хийгээл явж байгаа гэсэн үг. Азийн багууд дурлж байгаа одоо 5 тамирчин байна. Одоо Европ төрөл би өөрөө оролцож байна. Тэгээ Монголын дугуй холбооны маань байгуулсан хагас мэргэжлийн багт бол одоо 15-аад Монгол тамирчдаас уралдаж байна. Бид нь бол одоо яг байгаа элит тамирчид бол бүгдээрээ л хагас мэргэжлийн багт тариалагдсан гадаадын олон улсын тэмцээнд оролцдог байгаа. Дугуй спорт маань өөрөө техник спорт. Яг л автомашины спорттой маш адилхан. Ер нь бол мотоспорт, автоспорттой маш адилхан. Энд бол тамирчин мэдээж хэрэг манай спортын онцлог бол маш олон цагаар бэлтгэл сургалт хийдэг, мөн тэмцээн уралдаанд мөн олон цагаар хичээлдэг юм. Ер нь төсвөрийн спорт. Энээс гадна тухайн тамирчин тэнд бэлтгэхийн тулд техникийн хувьд бас маш сайн үзүүлэлттэй байх ёстой. 4-6 цаг тухайн тамирчин ерөөсөө зогсохгүйгээр ажиллагаа явагдаж байгаа. Тэгээ энэ хугацаанд бол тамирчид маань маш их хийрч хүч энерги алдж яадаг. Тэрийг уралдааны явцад нь тухайн тамирчны нөхөн сэргээх асуудлууд яригдж яадаг. Тамирчин хүний өндөр перформанстай бэлтгэлтэй тамирчтай хувьд бол яг маш амралтай айгуу чухал. Тэгээ сэргээлт яг сэтгэл зүйн хувьд угаасаа мэргэжлийн тамирчид бол маш доктортой болсон байдаг. Ялангуяа дугуйчдын хувьд бол ерөнхийдөө айгүй тийм бэлтгэлжилт сайн хангагдсан байгаа үед сэтгэл санааны хувьд бол ямар ч тийм одоо стрессцэн догтлсон юм байхгүй айгүй тайван байдаг байдалтай хүмүүс байдаг. Монголдо бэлтгэл хийхийн давуу тал нь гэвэл манай Монгол Улаанбаатар чи өөрөө бас 70 түвшнээс дээш 1400 1500 орчим метр өндөр. Тэгэхээр ерөнхийдөө төсвөрийн яг иймэрхүү дугуй спорт бол энэ өөрөө сайн нөлөөлдөг. Өвлөлийн улирал яг улирлын чанартай бол ялчгүй ингээл намар болол үл хүүтэн болохоор угаасаа гадаа хийх боломжтой болчдөг. Тэр үед бол өөр дулаан орнолоо одоо хамгийн ойр нь бол Хятад улсын Хятадын одоо урагшаа хотуудаар муу очиж байрлаж бэлтгэл хийдэг. Тухайн тамирчид маань өндөрлөг бүсэд очиод уралдах. Намдор газар очиод уралдахад бол маш хурдан дээшээ доош шилжих чадамжтай байдаг. Энэ маань бас одоо яг сүүлийн жилүүдэд одоо олон улсад манай тамирчдын яг үнэлэгдээд байгаа. Яагаад одоо Монгол тамирчдыг, Монгол дугуйчдыг олон улсын мэргэжлийн багууд сонирхоод байна уу гэдэг маань ерөөсөө энэ хаадаг. Монголчуудыг айгүй тийм төсвөр хатуужилтай, хор шартай
Яг одоо яг дугуй спортод өмнөд Азида бол манай Монгол тамирчид бол яг тэр талаараа айгүй их танигдаж ихээсэн. Ерөнхийдөө ерөөс Монгол тамирчныг басж болохгүй гэж ерөнхийдөө бас жоохон тийм одоо бусад ингээд багуудын тамирчдыг харахад ерөнхийдөө Монгол тамирчдаас адилхан нэг тасралтанд тэр гарцсан явж байгаа тохиолдолд бол энээс ерөнхийдөө болгоомжлох хэрэгтэй гэсэн ерөнхийдөө айцтай тийм уралддаг. Манай спортын онцлог бол гараанаас 200 гаруй тамирчин, 100 гаруй тамирчин уралдана. Гэхдээ эхний 3 байр л медальтай. Тэгэхээр ерөөсө гараанаас гарч байгаа тамирчид болгоны зорилго юу байх вэ гэхээр тэр тухайн тамирчин эхний 3 байрны төлөө л өрсөлдөж тэр медаль авахын төлөө зорж байгаа. Тэгэхээр тэр 200 тамирчинтай нэгэн зэрэг өрсөлдөхийн тулд яах ёстой гэхээр тухайн тамирчин бас маш сайн тактик боловсруулах ёстой. Өрсөлдөгч тамирчны судалгаа маш сайн байх хэрэгтэй. Тэгээд тэр замын судалгаа буюу одоо тэр нөгөө ямар нөхцөл байдалд уралдах байгаа вэ? Энэ дээр эсрэг багийн сул талыг бид нар яаж давуу тал болгож ашиглах вэ, тийм ээ? Яг энэ дээр бол яг энэ дээр ингээ харахад бол ерөөсөө шатрын нүдэлтэй л адилхан. Олон улсын тэмцээнд уралдлаа гэхэд бол 10-аас 15, заримдаа бүр 20 баг ингээд өрсөлдөх тохиолдол байна. 20 баг болгон өөр гэсэн тактиктэй орж ирнэ. Энэ 20 багийн тактикийг урдчилж харна. Урдчилж таамаг дэвшүүлнэ, стратеги боловсруулад энийхэн дагуу бид нэр ингэж ажиллах ёстой юм байна гэдгийг үүрэг даалгаврыг тамирчдаа өгж байгаа хүнийг л тасгалжуулагч хэлдэг. Тэгээ миний хувьд бол яг 2019 оноос хойш яг дэлхийн аврах шалралт тэмцээнд тогтмол оролцож байгаа. 18 онд л Under 23-ын дэлхийн аварт оролцож байсан. Тэгээ 19 оноос хойш бол манай Монголын дугуйлт бол яг дэлхийн аварт оролцох хэрэг аваа явж байгаа. Энэ маань бас муу адил Олимпиад оролцоход бэлэн гэснийг бол ерөөхдөө алидийн харуулж исэн. Манай одоо алдар спорт орооны тамирчин Жамбал Жамцах маань болохоор тухайн жил одоо хамгийн өндөр оноог цуглуулсан байсан. Одоо шигшээ багтаа. Тийм болохоор бөөн гараатай уралдаандаа уралдана гэд шууд автоматар ингээд орчиж байгаа. Тэгээд 2023 онд яг 24 оны Олимпийн эрхийг олгодог. Манай орон бол 1200 болоод хавцаа оноогоор 34 дугаар байрч гиссэн. Тэгээ үүнээс 660 миний өөр яг өөрийн нэр дээр хувийн оноонууд байсан. Мөн мэрэгжлийн багаас оролдоо, мөн шигшээ багаас оролдож цуглуулсан оноо. Тэгээд тэр онооныхоо эрхээрээ яг Олимпийн бөөн гараат уралдаанд оролцох эрхээ авч ирсэн. Манайх ч одоо яг элит англилд гэхэд одоо насан туршидаа англилд гэхэд 20 гаруй тамирчин байгаа. Энэ 20 гаруй тамирчдын 10 гаруй нь болохоор яг мэрэгжлийн багийн легионерууд болцоодсон. Тэгэхээр энэ маань юу гэж хэлээд байна нөхөр энэ цөөхөн тамирч дотроос Олимпийн 2 ирэх авч байна. Тэгээд тэр 50 гаруй хувь нь бүгд ингээ мэрэгжлийн баг тийм легионер болцсон байна гэдэг маань Монголын тамирчдын ур чадвар болон гадаадын мэрэгжлийн баг ингээ сонирхоод байгаа гол давуу талыг гэж ерөөсөө л олоод харцсан. Ийм л онцлогтой байна. За Олимпийн наадамд оролцсон гэдэг маань бас өөрөө яг манай Монголын дугуй спортын хувьд бол бас нэр төрийн мөн бас том үйл хэрэг байсан. Тэгээд яг мэрэгжлийн дугуйчдтай өрсөлдөөд Олимпик авч байгаа гэдэг маань Монголын дугуй Монголын дугуй спорт ямар түвшинд байгаа гэдгийг бас харуулж байгаа. Монголын дугуй холбооны чансан оноогоор бол сүүлийн 3 жилиг Аз твд бол 2 дугаар байрт. Тэгээ миний өөрийн хувийн ранк ч гэсэн мөн Аз твд сүүлийн 3 жил 2 дугаар байрт явж байгаа. Ерөөсөө яг ингээд тамирчин хүн ингээд яг төрийнхөө далбаа гарах яг Монголиа гэдэг олон улсын талбарт дуудуулахад ерөөсөө л эндээс ингээд нэг могшоол гараад ирдэг. Дуралдаа явж байхад бол Монгол улсын төрийн далбайг харах юм бол бас нэг би чи Монгол хүн шүү дээ гэдгээр омгших. Тэгээд тэрнээс айгүй хүч одоо хүнээс илүү хүч гардаг. Тэг яг тэгж яг сэтгэл зүрхээрээ дэмжсэн дэмжлэг хамгийн гоё дэмжлэг дээ. Тухайн тамирчин жоохон ядраа сулдаад ингээ явж итэл хажуудалд нь орж ирээл хөгжөөн дэмжигт орж ирээл ингээл ороод ирэхэд л тухайн тамирчин сэргээл явчихдаг. Тухайн нөхцөл байдал дээр тухайн хүний сэтгэлийг алдахгүй гэдэг. Бас Монгол маань хажууд дэмжиж байгаа хүн дэмжигчд байна гэдгээр ингээд тамирчид асаад эхэлдэг байхгүй. Тэгэхээр ер нь бол ялсан ч бай, ялагдсан ч бай тамирчтайгаа цугаагаарай л гэж хүсэж байна. За нийт одоо Олимпиад оролцож байгаа бүх тамирчид Монголын багийн тамирчид болон арга албанд ажиллаж байгаа хүмүүстээ бүгдэнд нь бас амжилт хүсье. Тэгээд өдрийг чигээд Олимпиад өндөр амжилт гаргахын төлөө хичээцгээе л. Go Team Mongolia. Go Team Mongolia. Go Team Mongolia.